Тоос энэ л гарчих. Та тэр тоосыг хуруугаараа ингэтий. Угааж амжилгүй шууд хаалтандаа гарч байгаа үсттэй. Би угаая гэсэн чи чи юу гэлээ? Яах юм бэ? Одоо 2 хоног явахын оронд гээдтэй. Тэгэхэд намайг гүтгэдэх юм. Яг хутаа унтах ямар зэрлэг барьд юм бэ? Гэхдээ энэ юу наашаага гараад ирчихэ. Оо, болохгүй болсон чинь C type нь шүү дээ. Тэгээ штэ, тэгээ штэ. За ямар кофе байгаа гэж. Wake сэр гинэ. Milk кофе. Замдаа энийг уучин. Ретро. Эй, аль 800 км явж өглөө. Яа. За энэ хэдээр дараглан да. Наа. Би 80-тэй болсон. 80-га хаялаа замдаа үзье. За. Цэнгэлсэн юм уу? Энэ цэнэгтэй байгаа. Navi Market Pro гэдэг Монгол програм алдаг. За за, явъя ярьдаг хөө. Юу хийгээ суугаад байгаа. Energy drink хажуудаа аваад шамд кофе авч идэх үү. За бас энийг харин тогтоогчтой л болж амжааг байгаа. Ингэхлээр хамаг юм хаах. Яаж тогтоох вэ? Энийг цаана наагаад энд ингээд наашаа хазаалаа тогтоочод зүгээр юм тийм үү? Ийм холоо. Хоёр тишээ хөдөлдөг. Би эндээс харж штэ чи. Тэгээ нөгөө нэг хажууд байгаа хүн бас ингэдэг. Ийм тогтоогч байвал зүгээр гоц. Энийгээ цааталтаа наарч штэ. Зөв үү? За суу. Та тэр дээдлэх хажуугаас энийг хаст харчижээч. Аа тийм үү. Чи яаса гялгар юм хармаар байна. За одоо яаж? Ээ зөө. Одоо яаж? Ваа ямар мундаг ярьч. Ваа ямар гоё ярьч. Штэ. Мартахгүй чи бүр амар. Тэр нөхрүүд юм жоохон хүүхчиг үү. Та нар жоохон ингээ худлаа ярьж байгаад хамаг юм илгэчихдэг үү? Яа одоо Бүрстэ ёо. Явж өглөө одоо гараад гадаа гарч ирээ. Ёо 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 ёо. За басаа За басаа. яваа биш ээ яваа гинэ суу. Би явлаа шүү. Бай. Би ганцаараа явах юм. Бай. Араатадаг те араанда хийгээ таацалхад давхгүй даваагүй. Өө нэг нь харж байна ойртой тэр шүү. Одоо Юу хар. өнөөдөр 5 дахь өдөр шүү дээ. За. Нэг нь унаага орхичих. Аль. Оо тэнэгтэд. Юу гайхал. Унаага орхисон байгаа үстэй. За манайхаа битийн тэнд ингэж унагаа орхиод яваад 5 дахь өдөр шоудаад унаага орхисон байшаа. Яг шүү дээ. Бензиний их гээд тавьчихин за. Бензин. Оо бензин одоо дууссан. Аа сайн байна уу. 92 дүүрч. Даваагүй. Мистер Олдман шавар шавхад арби дама надаар тоног аваад Токи. Хой хүм. За болчихлоо. Яа. Шол. Баярлаа. Йоо ёо. Яхо. За одоо шууд go бистэ. Супер. Хаалт хийхээр явлаа. Сайр замаар хүүхэн авахар хүүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. Тэнгэн тэмэний ачаа хүүрштан арби тоног кила хөдөөдгүй чила. Хаацаныг тулгаж аваа газар шорох сич. Хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх. Агомог авир цаашаа холхон байж чирш. Агомог кила хөдөөдгүй чила. Арбида найдаад ханхалцаад араатадаг те. Араанда хийгээ таацалхад давхгүй даваагүй. Арцайсан зам туулахад асфальтын дээр шиг араасаа дагуулхад амар тайван шиг цасхан залан уран шин зам гарган гарц гарамны зуран жинхэнэ жарган хүчаун чи надад өгөхөд ирчаун шалбаг тучаад эргэж харахад булчаа ажилтаг чичааны чимээг танк олмаа чалаад рата дотор жаргаж явхад гадаад ачигнаад хүн нэрээ тогс өдөө Амарата үлэг тэмэн тоос өдөө Мистер Олман хаацаныг тулгаж аваа газар шорох сич хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх агомог авир цаашаа холхон байж чирш. За асуух юм байна шүү манайхаа асуух юм байна. Энэ хардаа. За тэр чек гэрэл асж исэн TRC off гэдэг нь асж исэн. Тэгсэн чинь сая ингээ замд явж исэн чинь шарвалтын off гэсэн шар гэрэл, ABS гэсэн шар гэрэл. Тэгээ тэр доор дефлокны улаан бөгс түгжсэн гэрэл 3 асчих юм. Яагаад тэгж байгаа юм бол тэгээ машины юунд ямар нэг өөрчлөлт байхгүй. Тормоз барьж байна. Мотор зүгээр сонсогдож байна. Тийм явдал мовдол нэг өмнөх явж байсан нэг өөрчлөлт ерөөсөө алга. Яагаад гэж юу? Цас шуурсан өдөөс. Битүү зас шуурган дундуур л явж байгаа. Тэгээ одоо өглөө болсон чинь хамаг юм нэл шайл болоод хамаг юм уурсаж байна. Тэгэхээр янз бүрийн юм бүглээ хийнэ гэж байх уу? Жарган хама зама гаргуул надаар татуулаад хар би. Авдар дотор ахан нам байна. Явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна. Арби тоног авцсан байхад машин чам бай. Али том бай. Тоног бам бай. Сайр замаар хүүхэн авахар хүр зав. Дайрч явхад ганган шараа тавьж ав. Нөгөө 60-ага маань гиссэн. Гэхдээ энэ хотоос авсан юм бараг гисдэг байх юм. Энэ вакуум нь сайн байна гэсэн үг тий. Гэтэ юу юм биш үү та? Онгойлох юм шиг. Онгойлох юм биш үү? Харин тий би хаах. За уучлаарай, би ийм битүү савнд орё чи мэдээгүй юм. 800 км явсны дараа ухаарах гэжтэй. Oh my god. Одоо гайхах тий. Энэ гисэг юм чи одоо хан хортол тисчих байх тий. Араасаа дагуулгад амар тайван шил. Цаасгаан залаан уран шин зам гаргаан. Гарц гарамны зуран. Төрөөд л яваад. Хайртай. Та одоо ганцаараа наана яг юу хийгээд ах вэ? Энд би суугаад хүлээгээл. Би энэ шилээ нөгөө нүүр гараа угаацсан чи шилээ зөөхөхгүй болохоор хаана юм байгаа нь мэддэхгүй, хаана байгаагаа ч ойлгохгүй байж байгаа. Сая шилээ харж дууссан шүү дээ. Би чамаа 0 л байгаа ба. Mr. Osman. Хаацаныг тулгаж аваад газар шорох сийч. Хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх. Агомог авир цаашаа холхон байж чийлэх. Агомог тий. За харта хүсэ цоглуулъя. Мөрөн дээр ирсэн. Номын агуулах худалдаа билүү чи. Тэнийг том сагстай байхлаараа агуулах худалдаа байдаг шүү дээ. Хоёр хоолны юм авчидгөө. Хоёр хоолны юм, хоёр өглөөний за энэ хоёр чи бас мах зах юм аваа явж байгаа. Өө шууд найзууд руу ороод ирж байгаа юм. Сайн уу? Сайн уу? Оо манай найз гараад ирсэн. Тэдэн чараа манайхаа. За, ингээ энэ хэсэг болсон. Цүнхний юм. Тэгээ болоо. За, тоосмоос хайртай эвгүй байж магадгүй. Аа, big lunch байгаа шүү дээ. Гоё юм байгаа. Хоол юу бодож байна? Одоо би бол зүгээр чиний тэрэгчин шүү дээ. Нууран дээр юм чи ус авсан дээр тийм үү? А нэг 5 литрийн ус байгаа. Дахиад нэг 5 литрийн ус авах уу? Тэгээ нэг нэг хил будаал авчи. Будаатай шүл. Үгүй гэхдээ надаас өөр таад бас өөртөөгөө хоолыг хийж болно шүү дээ та. Йоо би нөгөө унтаагүй явцсан чинь нэ манараа байна. Дугаараа засчаад нэг гэж гарсан баха. Сая 12 хавцаа орж ирвөө. 12 өнгөрөөж орж ирээд юм идчихэд одоо тэгээд хүнсээ цоглуулад цаашаага хаанх явлаа. Тэгэхээр юу авах хаа манай хүн сонгоно. Би бол зүгээр энэ удаа аюу сайхан тэрэг түрээл явна да. Наа чи хоёр хоолнд хангалттай юм шүү та. Үхэр юм уу? Цул мах юм. Үгүй тэгэл очил огтлж л да. Наа чи замдаа гисэж шүү дээ. Нэг хохон бодоотой шүү, нэг хохон бодоотой гараа. Болноо. Чи өөрөө мэдээ. За нэг хям баха. Тийм үү? Йоо яг унтлаа. Яана дахиад 5 6 цаг 7 цаг явна гэсэн. Яана. Айжлаа. Нөгөө нэг Бямба өмнөх дугаар дээр Бямба амар чихэртэй маавлсан чи би амар их чихэртэй маавлаа гэдээсэн шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс эрэгтэй хүн яхалаар чихэртэй мэдж болдгоо гэж хэрүүл хийж ялээ шүү дээ. Явуулж л байгаа шүү дээ чи Бямба гэх. Тэрнээс нь шүү дээ. Тэрнээс нь идэлцэн шүү дээ. Та нар ч одоо юмыг нэрээ жоохон нэрээ хитрхи сэрэ зүйлээж явах юм. Гой хөнгөн байл та. Гой турхай хөнгөн байгаарай гэхгүй. Шууд загнаанаас те. Гэхдээ нэр гэхдээ манайха юмд амар сүртэй шууд ингээд итгэж шууд ингэж хандхаа болооч ичмээр штэ наа чи. Би зүгээр тоглож байгааг анзаарч байгаа штэ инээж минь гэдэг байгаа штэ. Зүгээр л нэг жишээ штэ. Энэ байтугай юм болдог штэ. Манайхан бас хитрхи шүү заримдаа. Йоо нойр хүрсэн чи амар нервдэх гэж нөгөө юу? Амар комент бичсэн үнийгээ жоохон заганцаа авч. Өндөг авахгүй. Харин өндөг дэмий байд юм аа. Өөр юу ч яах вэ? Иймэрхүү мөөг зөөг авах юм уу нарийн бэлэн үгүй юу? Кофегаа авах идэх үү? Аль кофе мартаа гарцсан шүү. Сүү бол хэрэггүй. Сүүтэй цай байгаа. Найруулдаг сүүтэй цай. Анхтай сүүтэй цай. Зөвхөн будаатай шүл биш байвал яа вэ? Одоо жоохон чи нэг баялаг салянг малянг. Эй, наа чи гоё жижиг л унгууд шүү дээ. Арай томхны авлаа. За за болох юм шүү дээ. Адилхан юм шүү. А би бас илүү өгөлдөг болсон байна уу? Хоолн дээр. Тэнэгтэй дээ нөө. Аа. Ой харин ийм жижигнэр бас мөөг байд юм шүү дээ. Тэ. Авчих уу? Талхаа. За тэрийг та нар мэд. Би мэдэхгүй. Даршилсан ногоонууд авах юм өнөнгөр байна. За нэг ус авъя. Намаа дагаж гин үү? Аа дагаж гин. Та хэд идвэл идэлтэй хайртай. Хань идэхгүй гэж болно шүү дээ. Өөртөө идэж болно шүү. Надад заа санаа зовлтгүй. Би яах вэ? Бэлэтийн харилцалтай хүн байгаа биз байж байгаарэ. Энэний байнгын хэрэглэгч боллоо шүү. 74 какотой. Биш ээ, юу вэ? 74 какао биш ээ. 74% хар шоколад. Машин барихад бас нойр сэргээдэг. За би ингээ нойр сэргээдэг хэд хэдэн аргатай болсон шүү. Юу вэ? Нойр. Сайн сайн байна уу? Загсан дээр явж байна. Оо тий одоо загсан дээр бол. За баярлалаа. Йой, ямар ухаад урт юм бэ? Йоо дотор орчихлаа. Йоо. Йоо. Уулын грац нэг жижиг байхад болно. Сайн сайн байна уу? Ингээ их нэртэй дэлгүүр явахлаар айгүй хялбар. Бүх юм нь толгойд нь үйж идэг. Бүгдийг авцсан. Болцсон гинэ. Чихэртэй. Том нэг тор болно те. Том нэг. Өө чи амар том те. Нэрэ. Төлбөр Токиогоор. Давс. Хувь нэр. Баярлалаа. Токиогоор Pay later-ээр нь ингээ 30 хоног тугаан дээр амар амарч мэдгүй чи. Нэр итгэхдээ тасралтгүй машин бариад 800 км ирээд одоо дахиад 5 6 цаг явна тий. Тэгээ сая хүнсээ цуглуулсан чинь ер нь унтах гэж штт. Тэр нөө Red Hero-го ууд сэргий гэсэн чинь өөр мухарт хийчих. Тэгсэн чинь ашгүй номинд байна. Номингийн бүх салбараар Red Hero байна гэж шүү. Номин ба оргил гэсэн нэр. Нэг жоохон сэргийж авчаад аваа явна чи. Тусгал нуур. Хэцүү замаар. Мөсөөр бол цаг л явна гинэ. Үгүй дээ, мөсөөр явахгүй дээ. Тийм амар тий. Сайн уу? За. За тэгээд EB Mix цэг юм онлайн сайтаар бас хөрвүүлээд авч болно шүү. Retero, Retero. Холбогдох утас нь 95 10 88 85. Тэгээд Retero-г авч болно шүү. Сая бол би тэгээд шууд эндээс авчлаач тэрийг ухчихсан тийм үстэй. Өөрөө ядарч штэ. Дахиад багаажаа тетрстэн гэдэг бол бас чанартай. Давгүй даваагүй. Мистер Олдман шавар шавхад арби дама надаар тоног аваад явхад сууга гаргаан надаас хол бай хөдөөргүй жаргаан хамаа замаа гаргуул надаар татуулаад харби авдар дотор ахан нам байна явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна арби тоног авцсан байхад машин чам бай али том бай тоног бам бай. Ингээл уншаалаа. Эй. Ингээл. Хой. Энд чинь минийх. Эй, тэлц. Амархан буугаа штэ. Сая дэлгүүр хөслөө амархан байна. Бензин авлаа амархан байна. За баярлалаа. Токи application-аар сая номингоос хүнсээ цуглуулад Токи Pay Later төлцөө. Сонголт нь 60 хоногт 4 хувааж төлөх, 30 хоногт баг багаар хуваах гэсэн хоёр сонголттой байд юм байна. Бензин колонк дээр болохоор Токи дансаа цэнэглээд шууд бензинээ авчиж болно. Эсвэл Токи кредит ашиглаж болд юм биш үү. За тэгээ ерөнхийдөө бол шууд Токиогоор л хамаг юмнуудыг цуглуулад базаагаал гараа шидлээ шүү дээ. Явъя. Мистер Олдман хаацаныг тулгаж аваад газар шорох сийч хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх Акомо гавэр цаашаа холхон байж жиршээ Акомо тила өдөөггүй чила Арбида найдаад ханхалцаад арададаг тэ Араанда хийгээд хаацалхад давхгүй даваагүй. За сайн байцгаана уу? Яман бууз байна. Загасчны замнал season 2 episode 15 хаалт үгээр эхэлж байна. Ханх явлаа. Хамгийн хойд цэг рүүгээ дөхчид хүйтэн газар руугаа. Өмнөх дугаар дээр явсан тэгээд их голууд маань ерөнхийдөө ингээд хардслаад урсцсан тий. Тэгээ өгийн маань бас уг нь бол зурхаа хитэр итгэвтэй байгаа. Гэхдээ энэ өвөл би өгийн зөндөө явсан учраас нөгөө л нэг зэвэг мэвгээл бодоостой явж байгаа хүн шүү дээ. Тэгээд ханх руу явах замд ханхын жоохон наан тусгал гээд нуур байдаг гинэ. Тэнд алган зэвэгтэй гэж пуунаад гисэн. Тэгээд тэнд очиж цоолох гээд явж шүү. Тэгээ нилээн хол явлаа. Тэгээд жоохон ядрангуй байгаад уучлаарай. Ягаад гэвэл өчигдөр орой эпизод 14 цацаал шууд гараал доксаар агаал өглөө орж ирээл сая мөрөнгөө сөдлөөл одоо цаг 3 өнгөрч байна. Одоо ингээд харанхуй болохоос өмнө очих газараа очоо отголж амарчаад маргааш сайхан загасчлана гэж бодож байна. Яа тэгэхээр налимгүй гэсэн. Налим нь хаана идэв гэхээр ханх руугаа далайн ээж дээр цоолдог гинэ. Гэтэ тэр нь мэдгүй. Тэгээ зүгээр наанаа зүгээр тусгал алга нь бол битүү гэж энэ тусгал нууран дээр. Тусгал нууран дээр л алган зэвгэнд суугаад том том гэж шүү. Суугаад үзье гэж ярилцаад гараа явж байна. Салхилаад байна уу да? Салхилаад байна те. Хаалтаа сайхан тэгээд хичээж байгаа цайрахгүй гэж л үзээд байна штэ. Та нар чи одоо намайг чил цайрлаа цайрлаа гэсээр байгаа л намайг травмата болгоцсон шүү. Одоо цайрахгүй гэж амар хол ол тэндэг болсон шүү би. Сайн тал нь гэвэл гой гой газар үзэх нь тэгээд хаалтаа маш гоё байгалийн үзэмжит газар хийхээр явж байгаа маш их баяртай байна. Үүгээр season 2-ын хаалтын дугаар эхэлж байна. Хамтран ажиллагч Body Shop. Body Shop-то маш их баярлалаа. Манай Body Shop сансрын Мартын Бэнэг давхарт байдаг загасны болон ангийн хэрэглэлийн дэлгүүр байгаа шүү. Ороод сонирхоорой гэж хэлье. баярлалаа. Super App Toki. Toki маань өвлийн дугаарууд дээр бас хамтран ажиллаж байгаа. Одоо тэгээд хаалт дээр маань Toki Pay Later, Toki Wallet, Toki Credit үйлчилгээгээр хамтарч ажиллаж байгаа юм шүү. За, тэгээд ерөнхийдөө бол 100 мянган төгрөгөөс дээш бүтээгдэхүүн худалдаа авалтанд Toki Pay Later-ыг ашиглаад 60 хоногт 4 хувааж төлөх эсвэл 30 хоногт бага багаар хуваан төлөх нөхцөлтэйгээр худалдаа авалт хийж болж байгаа шүү, манайхаа. Баярлалаа, Toki. Польшийн алдарт Zubrowka брэнд дэлхийд 3-т, Польшид нэгт ордог брэнд байгаа шүү. Олон найзууд дотроос сонголт хийхдээ Zubrowka-г сонгоод нэг үзээрэй л гэж хэлье да. За, баярлалаа, Zubrowka. Red Hero Energy Drink Монголд цоо шинээр худалдаанд гарч буй бүтээгдэхүүн байгаа. Номин оргил супермаркетуудаар та бүхэн сонирхоод худалдаа авалт хийгээд үзээрэй. Замын туршид маш сайн ханиулдаг ундаа байгаа шүү миний хувьд. Баярлалаа, Red Hero. E-Mart Starlink. Өвлийн дугааруудын туршид ерөнхийдөө бол E-Mart-тайгаа хамтарч ажилласан. Тэгээд Starlink төхөөрөмж нь уг нь маш их хэрт авсан боловч миний буруугаас болж, аккаунтаа нээж чадахгүйгаас болж нэлээд хожуу хэрэглэж эхэлсэн байгаа. За, тэгээд E-Mart-ын бүх салбаруудаар Starlink-ийг худалдан борлуулж байгаа. Та бүхэн 4 сарын 21 хүртэл худалдаа авалт хийвэл хямдралтай байхаас гадна 1 сарын урамшууллын эрх бэлгэлж байгаа юм байлээ шүү. E-Mart Starlink-тэй маш их баярлалаа. За, тэгээд улирлын хаалтын дугаарт маань хамтран ажиллахаар цоо шинэ нэг бүтээгдэхүүн орж ирсэн байгаа. Энэ бол Энуа. Зорьсон газар очиод энэ бүтээгдэхүүнийг хэдүүлээ unbox хийж үзцгээе. За, тэгээд энэ удаа маш их баярлалаа. За, тэгээ мэдээж үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Like, share, donation, subscribe, gift button гэл бүх нөхцлөөр дэмждэг та бүхэндээ маш их баярлж явдаг шүү. Тэгээд бүтэн хоёр улирлын турш хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Season 2-ын хаалтын дугаар үүгээр эхэлж байна. Nomadic lifestyle, beautiful life. Хэмий тэнхэд надад талхаар газар нутаг зөндөө. Нүдэл судал хийхэд хөнгөн хүндээ. Авдар дотор алт эрдэнэ, би баян өвдөө. Navi Market Pro харсан уу? Чи энэ дээр нэг юм заасан чинь тэрийг арилгаж чаддаг. Одоо ингээ одоохондоо нэг map аа уншиж чадахгүй байгаа. Ерөөсө оролдож үзээгүй байгаа. Тэгтээ би одоо ингэх гээд байгаа байхгүй юу? Ямар нуур илээ? Тусгал нуур. За, олноо. Энэ одоо хаашаа харж чаддаг юм бэ? Буруу. Аа. Баса. Би map лмаар л байна гэхгүй. Энийг ойлгодог. Би энэ дээр тест хиймээр байгаа байхгүй юу? Та хоёрын ярьсан руу чинь энэ яаж явж гин, замаа яаж зааж гин гэдгийг. Энэ би эргүү map аа эргүүлж чадахгүй. Аа, одоо эргүүллээ. Ингээ хойшоо харж байгаа үстэй. За, ханх маань тэр хойно байна. Туруугийн хөндийн даваа, тураг шогнуулын даваа, дандаа даваа байна шүү дээ. Яана, яаж давнаа? Энэ жижиг гэнэ үү? Энэ замаасаа ийшээ хазаагаад энд ирэх юм байна, тийм үү? Замаас зайлсхийх гэнэ үү? Алин дарах юм бол зам тооцоолох бах, тий? Зам тооцоолох. Та аль хэдийн хүрэх цэгийг тохируулсан байна гэнэ үү? Хүрэх цэгээр солих, эхний дайг цэг болгох. А, энэ нөө сонголтууд нь шүү дээ. Хүрэх цэгээр солих л юм биш үү, дээ. А, юу гэнэ үү? Нэг юм яриад тах юм. Ямар ямар минут гэнэ үү? Монголоор ярьдаг юм болов? 117 км. А, шууд заачлаа, тий? Nice. Хөвсгөл нуур урт 136 км, өргөн 36.5, бүх мэдээлэл шүү дээ. Амар гоё. Чи ингээд одоо энийг бариад явна шүү дээ. Хэдүүлээ map аа шалгацгаая. Google Map дээр зооцсон байна гин. Тэгээд хэдүүлээ бол Navi Map дээр. Наадны чи одоо хайрт замдаа шалгаад сонис. For 20 kilometers to Hon Hagel. За, одоо наадхаа монгол хэлтэй болго. За юу. Continue to development is наа юу гэсэн үг вэ? Хаяа бодох юм би амьдралын амчин төв заяаг. Олохгүйгээр замгарах юм биш биз бүлая. Торохгүйгээр хөнгөн дуулах галт тэрэг байна. Тэгэрэнд нүүдэлч lion. Барихад твийн зүйлс бүхэн ич. Алаг царын гол гэсэн үү? Далайгаасаа төрсөө шахахдаа энэ гол руу орж ирж төрсөө шахдаг гинэ загаснууд. Өө, тэнд далай маань гараад ирлээ шүү дээ та. Өө, тасархай харагдаж байна. Өө, цаана ямар ч гоё. Хээ, сүрдмээр. Recalculated. Distance 96 kilometers. Time is 1 hour 37 minutes. За, ойлгосонгүй, дахиад хэлдэ. Тийм гол гинэ, алаг царын гол. Үу, тэгтээ зам бол өстой бас маягийн юм байна. Ёстой 5 цаг болж очих юм байна. Йоо ёо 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 ёо. Гол дөөрө гарах гэж багтаа хоёр дурагч чинь. Алло. За, энэ алаг царын гол болох нь далай дээр бүх зогс энэ лугоо ирж хавар төрсөө шахах. Аа, яг наад чи хийлээ бичлэгэнд оруулсан байна. Хэмий тэнхэд надад талхаар газар нутаг зөндөө. Нүдэл судал хийхэд хөнгөн хүндээ. Авдар дотор алт эрдэнэ, би баян өвдөө. Айлаас ирэхээр авдраа ухал зөндөө юмтай. Lion. Гэвч би зөвхөн баян байгаа сэтгэл ханаа юу? Амар тайван байя гэвэл би яг ханаа юу хийх үү? Айлын хүн дадархаж адган суугаад. За, энэ зүүн талаар гэж байгаа далай нэг булан тохоо хэсэг болонгууд Дагстан болон гэдэг дандаа зэв галаши байдаг гэж байна. Ордууд ялангуяа их гэж дагсан. Одоо энэ том уулын доороо Яг зөв. Гайхалтай. Бол доотлон нэг 60 та зэвгэл гарна. Дан зэвг. Энд цоолохгүй мó? Энд цоолохгүй, буцахтаа цоолж идсэн. За. За, холбоо дуслаа. Буцахтаа цоолъё гэж нүү. Манай Пуна сая урд өнгөрөхдөө түргийн иш байна шүү аваарай гэсэн нэрээ байж. Түр хин түргийн ишээ хайсан бэ? Олсон үний хоол Пунад өглөө шүү заяа. I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam bigalo. Ooh, beautiful life. Only nomadic lifestyle. Beautiful life. Ямар сум гинүү? Ханх сум гэж байгаа юм уу? Сантын даваа. Их сантын даваа. Даван дээр гараад ирсэн. Тэгсэн чинь ийм анти байд юм байна. Шууд соёл эргэн шил рүү яваад орчлоо. Айхтар даваа байд юм байна. Замгүй байх үед бол тэгэл 7 хоног шовр цуудаг гэсэн гинэ амир тий. Тэгвэл гараа шовц. Ийш явахгүй л байсан юм байна тий. А ингээд ийш ингээд цаашаа ханх сум юм уу? За саадгүй сайхан зарчуулаарэ. За одоо тэгээд цаг 8 болж байна. 30 хэдэн километр үлдсэн. Ямар ч харанхууд очих нь бол тодорхой. Яг газраа бол точны мэдж байгаа юм бүр тий. Төвсгөлд ирж байгааг таартай. Яа. Капитан малгай өмссөн уустай. 100 амар хэцүү юу? 100 аим. Шавар 0 шавар уу тий. Бараа хөтөж илүү. Жижиг машин дээр явахгүй юу тий. Жижиг бол тий хангалттай байдгийг хангаас нааш үхэл. Тийм ээ тий. Том машинууд нэг нэгнээ татаал явах юм байна тий. Бас л тэр нөгөө хагийн армаар явдаг шиг, өстэй алуун шиг зам юм биш тий. Сая тэгэл даваал янгууд дахиад нэг хүндий гарч ирэл дахиад даваал ингээл явах юм биш тий. Тийм байл. Даваал даваал. Дараа нь засцсан юм асфальтын шороо ийм байгаагүй бохтой бол ерөөс дан нам. Тийм байна. Би хооронд намаг. Тийм байлээ. Хоёр уулынхаа бил дээр уул уулнаас нөгөө далаа руугаа цутгаж байгаа баахан горх байна тийм үү? Горх байгаа. Тэгээд дээр нөгөө бороо оронгууд үерийн ус орж. Тийм байна тий. Айхтар газар байна бурхан минь. Арайчтэй цайрахгүй байлгүй дээ. Болохгүй л амтантай үзэхгүй. Загсаа бай гэхэд хэдүүлээ нэг амтан бодохгүй. Амтан бүү муу байхгүй сте. Жирлиз л тавих юм байна да. Би нэг 5 ширхэг жирлиз аваа. За за тоглосон тоглосон. Юу гэж тэгээд ан гнуур хийж идэв бэ. За за за. За тэгвэл дөхий дөө те. Ер нь бол очиод бол хэдүүлээ загасчлана гэж бол байхгүй ш. Таранхууд очиж чинь тэгээд очиод ер нь шууд амруул яа тий. За хөдлөө. Хөдлөө. Хичээр дангараа язгууртан гоёл дэлхийд би дангараа хатаасан зүйлдээ үл шантараа нэг Монгол бүгдийн Бензин мань буцаж хүрдэг байх хэрэгтэй. Үгүй энэ харин би бас хүрхгүй байх гэсэн чинь зүү надаар тоглоод байна. Бенжамин Баттон чинь ингээ ухарч яддаг шүү дээ хөгшнөөс залуу. Тэр шиг Бенжамин хоосноос дүүрэн рүү яваад байна. Бензан Баттон. Сая энэ доотлоос хоёр дахь зураасан дээр байсан бохгүй. Тэгсэн чинь одоо гол руу очичлаа шүү дээ. Уруудаад тэгж гинөө. Сони гэтээ түрүү өгсөж байхад бас дээшилсэн шүү дээ. Араагаа солиснаас болно гэж яах вэ? Үгүй шүү дээ. Араа ямар тэгээ бензин ингээл араа солио. Өөр өөртөө хадгалаад хадгалаад байж. Араагаа болонгоо за за аав. За. Тэгсэн биш. Үгүй хаа. За яг харж лээ те. Буцтаа бензин хүрхгүй бол яана л гэж жоохон санаа зовж байна. Гэтэ тэгэл буцтаа л харъя. Тэ? Одоо тэгээд бодоогүй юмд санаа зовоод яг урдгаал бод юм уу? Загсаа бай. Одоо нэг цаг явна гэж 37 км хавцаа байна тэ. Тэгэл очиод амрын дөө ер нь бол би одоо яг power дуусчихна. Өчигдөр шөнө гараад өнөөдөр унтлгүй ирээд тэр чигээрээ дахиад наашаа гарч байгаа юм шүү дээ. Одоо 7 цаг 8 болчихлоо шүү дээ. Тэ? Их сантын даваа бууж байна одоо. Тэгээд далаа руугаа орж ирсэн гоё нар яхаас өмнө гоё харагдчихвэл уг нь бичлэг хийвэл тэ. Ер нь гэхдээ тасархай газар юм а тэ ярьтаа. Байгаль байгаль юу юм бэ? Энд амьдрал зэрлэг жугаалчихгүй болно. Зэрлэг шиг баха тэ. Айсыг найз үртийг өршин сайн байна уу? Амьдрал бол easy, а бид гэхдээ busy. Амтлаг ба шорвог, sugar and chili. Beautiful life. I'm gonna live as nomadic. Beautiful life. Энэ бомb маань юм уу? Арай болоог байна уу? Үгүй ээ, тэнд нэг юм салаад унлаа. Гэрэлчин салаад унчлаа. Гэрэлчин салаад унчлаа. Оо за яг зүгээр унтсан юм уу? Санжигнаа Ядаж зогсоод буцаага чихтэй. Тэмээ хаа зогс нэг мөс зогсож байгаа чих. Чиний машин нэрээ чамд чамд гомддог баг. Тэгэхгүй 8 жил болсон. Олон гол руу явхад бас гүбэр мүбэр гэтэл гамгүй баг. Аа энд амарх уу? Аа нөө. Оо, нөр гүбэр чи салаад дуусаа. За ирсэн, ирсэн үү те? Тусгалт нууран дээр ирлээ. Йоо бас л явлаа шүү. Цаг 9:21. Би бол амар ядарч. Би бол салж унлаа. Хаач одоо аргагүй. Харин 36 цаг унтаагүй юм байна. Сая тооцож үзлээ. Өө одоо нөгөө нэг бүр унтаа байдалд шууд ингэ зогссон чинь шууд унтаа байдалд орж шít. Юу ярьж илаа? За за яварч ирлээ, отоглие тэгээд амар ядарч. Би бол ер нь ингээл унтлаа. За яа. За өглөө болчих. За баяртай. Йоо отгоо отгоо байгуулчаад хоол ундаа хийж иднэ бас болоогүй. Тэгээ гоё хүүхүүдтэй. Хөө хоргоод ирсэн хүүхүүдтэй. Эндээс нэг хэсэг мөс авчиад хийчихвэл уг нь те. Буцыг насгах чаад Мөс юм. царил байгаа шүү дээ. Мөс юм уу цас хийчих юм шүү. Царил байгаа шүү дээ. Цас дөрвчих юм шүү. Асуу. Бас бол те. Beautiful life. I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam begalo, bam bam begalo. За ингээд эхний өдөр орой 10:30 төхөнж дуслаа. Хоолоо болгож чинь те ширээгээ засчлаа тэгээд өнөөдөртөө бол тусгалт нуурынхаа ирэг дээр амарлаа. Тэгээд маргааш өглөө эртэн босоод гоё цоолъё. Аз хүсээрэй гэж гуйя гэхгүй. Тэгээд ирэхэд цайлаад амарлаа те. Эртэн амраа те эртэ. Сайхан амраарай. Чилийн хин зүгээ. Рана хиний нүгэ. Ам чимин хүртэн таашаа лаванэ. Ам чимин хүртэн таашаа лаванэ. Хар чилээ сонгох тавилан биш гээд. Таны заасан замаар явна ча. Харнук таарсан таваад гарна ча ча бүхний гүлэн исаа бүхний гүйсгэн. Татж гэнэ үү? Ха? Тэгээ уурга нь донгоцсон те. Дадан гэсэн те. 4 1 2 Сайн өнгөрдөг үү? тий 3 3 4 зөндөө юм те. Тэр цаа нэг байна. Гэтэ жоох юм а те. 5 Нүд нь нүдийг нь баримжаа ангууд амар жижиг юм те. жижиг. Жижиг байраа чи амар жижиг бай. Хомчууд нь тэнд байгаа шүү. Эхний өглөө хардаг чи бол амар том биз те. Жижиг байна өө. За чи ч одоо тулчин пунагаа болоод алгач пуна боллоо. Ий чавсан. Дэмий зүйлийг ээж аваа. Хэвэнги хуяава. Энэ одоо ийм хав хатгаа. Цагаан ил. Гоё юм бэ. Ингээд энэ зүгээр цагаан ил. Дахиад тэр цаана байна. Дахиад цагаан. Тэм дахиад үе байсан тий. Ингээ мөргөлдөөл ингээл тогтсон юм шиг. Энэ ч амар гоё юм шүү. За ингээд өглөөний мэнд бид хэд нөгөө тусгалт нууран дээр цоосон чи алга нь бол байна. Гэхдээ дандаа алга нь байна. Тэгээд бид хэд далай руугаа орж ирж үзье гээд. За эндээ цоолод үзье. Тэгээ энэ харъя. 20 сардгийн нуруу гэдэг маань энэ хардаа хөргөлчээр тэр хартаа хартаа. Тэгээ цав цагаан харагдаж байгаа. Тэр чигээрээ 20 сардгийн нуруу гинэ. Энэ ой баавгатай гэсэн тий. Баагаад тэгс. Яана. Одоо сэрцэн байгаа да. Өнөөдөр эрхийдээ. Хэвэнги мэш би хэр хэмжээгээ мэдхий. Тэдэр мэдэн цагийг хэлэх нэг илэрхийлэгч би. Тиймээс үнэн бай. Ачааргал дүрнэ. Заавар байхны шатсан чинцэж бахран зүтгээ. Таавар мэдгийгэ. Хайвал олдоно. Хой хой. Замдаа дарсан сарыг даван гарна итгээ. Хүнээс илүү зүйл байхгүй юу? Түүнээс илүү хүс гарахгүй юу? Далайн ээж маань загасгүй байна гэхгүй. Амар гоё элстэй биш энэ зэгтээ тий. Тэгэхээр 100 амар гоё юм налуу байх магадaltaй гэсэн үг шүү дээ. Энэ хавьтаа бол хүүхдүүд тоглоход амар гоё байхаар. Гэтэ загас авахгүй. Буцаад тусгалт нууран дээр ирээд одоо яг нөө гэрийнхээ доор цоол. Ямар ч алган бол байж л байгаа юм байна. Алганаа л барь. Хайртагыг татсан гэсэн үү? Наашаа эренгүүд яаж юм? Юу вэ? Эндээс яг нарийн гол маань орж ирж байна. Аха. Чи сая гол дээр л дагаж явсан уу? Яг гол дагаж явсан. Зарим газараа хөлдөөд бүр юу яцсан бэ? Хайлцсан байна. Зарим газар нь хөлдөөгөөрөө зарим нь бүр хайлаад. Цаг нь болсон байна. Гартай зүйлийг их болсон байна. Зүйлийг их болсон байна. Зүйлийг их болсон байна. Зүйлийг харамсах цаг биш цаг нь болсон байна. Хайртай бүхнээдээ чавын надтай. Wой. Wой. Дэмий зүйлийг чаваа. Хэвэнги хуяван. Хэрэн зүйлийг даван гаран. Цаг нь болсон байна. Өчтөр нөгөө тусгалт дууран дээр хонсон байгаагүй. Жижигхэн алганууд л байсан тий. Гэтэ бас авахгүй байсан. Тэгээ болцсон буцчих. Одоо болохоор ийм далайн ээжийнхаа жоохон орж ирсэн. Энэ одоо юу гэдэг нуур вэ? Жижигхэн нуур л ахшгүй тий. Яг нуур уу эсвэл далайн ээж нэг жижиг юу юу? Нуур байна уу? Голтой юм байна гол нь. Эндээс гол орж иж байгаа байхгүй юу? Бэлчээр дээр нь цоолж үзье. Загсаа хоол идэх. Уг нь манай пуна олон жилийн өмнө тусгалт нууран дээр зэв үржүүлж исэн юм байна. 120 мянган ширхэг юу жаргаа тавьсан юм бэл. Тэгээ тэд нар маань хайчив гэж хайгац тий. Хэлсэн штэ. Алга нь идцээ гэд. Идцээ. Байхгүй. Одоо тэгээ ер нь буцаж ин буцах замдаа ганц нэг цоолоод явна да. Ер нь бол тэгээд мэдээж цайраа. Цайраа бууз. Тий. Ямар загас идэв бэ? Өөр хадран. Хөвсгөлийн хадран гэж ядчих тий. Зөвхөн хөвсгөлд идэг тий. Нолийн бол аюу талаад. Тийм үү? Онгоцсон шүү дээ. Тий. Загсаалын нөгөө доор. Тэнд баг очиод хатгалтай очиод тэнд цоолох юм шүү дээ. За явах уу? За байсангүй. За би тэгээд ингээ явлаа. Харнух таарсан таваад гарна. Ча ча бүхний гүлэн би саад бүхний гүйсгэн хар дэвтэрнээс нь надад заавал хийх зүйл би заавал би хийнэ. Загастай болов. Загастай давааны доор тий. Тэр буланд л байдаг гэдэг юм да. Оросод ир цоолдог гэсэн тий хартай. Налив тэгс тий. Зүйлийг болсон байна. Зүйлийг харамсах цаг биш цаг нь болсон байна. Хайртай бүхнээдээ чавын надтай. Wой. Wой. Дэмий зүйлийг чаваа. За ийшээ яасан чи сууцсан. Манай машин бол явчихна. Фоны машин явахгүй. Эндээ цаалж үзчихээ тэгээд ерөөхдөө буцна гэсэн үг. Хэвэнги хуяван. Хэрэн зүйлийг даван гаран. Цаг нь болсон байна. Ийм том байд явчихсан биш. Хандгаа гинэ. Хандгаа гэж магадгүй гэж. Тэнд тэрнгүүр юм бас явсан. Нөнгөөр бас байна. 3 биш, 4 биш. Ийшээ ирж усуучаад явсан байна хардаа. Тэндээс ундаалчаад тэгээ бутсан байна. Амтны мөрөөр хийе. Хандгаа мөрөөр хийе. Мөргөө амтнд л хайгаад байгаа шүү дээ. Тий. Уг нь болоо. Уг нь мөргөө амт. Миний хөл байна. Амар том байна тий. Оо ямар гоё юм тий. Ингэхдээ хайртай ийм жижигхэн ингэж ингэж явд юм уу? Дөрвөн хөл ингэж явдаг Аа чи за даа. тийм үү. Ингэж явдаг ч гэсэн. Замдаа дарсан сарыг даван гарна итгээ. Хүнээс илүү зүйл байхгүй юу? Түүнээс илүү хүс гарахгүй юу? Гэвч үсэн бүхэн зам таарахгүй юу? Гэт хүлээ суухаас заах наргүй. Seventy-five years later. Kicked for life ингэж хэлэхээр амар хэцүү байдаг шүү дээ. Яагаад Z үсэг залгаа хийцээ рата бац гэдэг шиг. Kicked for life. За, сайн байцгаана уу? Үүгээр donation time эхэлж байна. Donation time-ыг хаалтын дугаарын donation time-ыг Kicks for Life, Kicks for Life дэлгүүрээс хүргэж байгаа шүү. Гой background-тай хиймээр санагдаад харж байна уу та нар? Яа, 2 3-ын салтаатад аваа гарчнаа гэхгүй. За, тэгээд үүгээр donation time эхэлж байна. Гяс уншаа авчи шууд. Амар 25 мянга модны 2 Cracks караоке ирж дуулаарай ах гинэ. Тэгээд байнга үзэж дэмждэг шүү гэсэн байна. За, маш их баярлалаа. Тэгээд Cracks караокетэй очиж сонирхно. Баярлалаа. 5555 төгрөг Богийн ахтай Отог блог season 3 incoming, thanks гэсэн байна. За, Отог блог бол ер нь одоо энэ 6 сарын 15-наас өмнө чинь нөгөө загасны хорой тавигдаагүй байх учраас Отог блог хийх бодол бол байгаа. Хинтээ гэдгээ одоогор төлөвлөж хэмжээгүй. Юу ч гэсэн season 2-ынхаа хаалтыг хийчих. Тэгээд бодно. За, тэгээ мэдээж season 3 бол байгаа. Энэ жил бол нэлээд холын аялал төлөвлөчөөд байж байгаа. Тэгээд ямар шугам юм болохыг бол тухайн үед нь мэдцгээе гэж бодож байна. За, маш их баярлалаа. 5555 төгрөг. Буу захын ивент тэтгэгч нарт баярлалаа гинэ. За, маш их баярлалаа. Энэ бол өстой гоё donation байна шүү. Юу вэ гэхээр манайхан ч гэсэн бас ойлгодог байх хэрэгтэй. Альва ажил хийхэд те санхүүгийн бэрхшээл учирдаг. Тэгээд бууз одоо загасчны замналыг хийхэд ивент тэтгэгч нэргүүгээр хэр хол хаа хол хэдэн дугаар хийж амжихгүй лээ. Тэгэхээр ивент тэтгэгч нартай бол мэдээж маш их баярлж явдаг. Улирлын туршид, за, тэгээд бүр хоёр улирлын туршид ивент тэтгэлгээр оролцсон, дэмжиж ажилласан иргэн, хувь хүн, байгууллагууд бүгдэнд нь буузын зүгээс маш их талархаж явдаг шүү гэдгээ энэ завшааныг ашиглаад уламжлая. За, маш их баярлалаа. Гоё comment байлаа. Гоё donation байна. 9999 төгрөг. Нөхрөө өөртөө чинь хамт явуулж үзэх юмсан. Тийм боломж байгаа юу? Эвлэгмагаас гэсэн байна. За, ер нь бол яг нэг тийм бөөнөрөө нэг цугларсан ганц нэг загасны замнал үздэг хүмүүстэйгээ нийлж нэг туршлага судлах, солилцоос журмаар туулгал дээр ч юм уу ганц нэг үг нь уулзалт хийх бодол бол байш шүү. За, баярлалаа. Тийм байна. 2470 Эрка миний гоёо хайртай шүү. Германаас гэсэн байна. За, Германаас Монгол дахь Эркад нь дамжуулсан мэндчилгээг хүргэлээ. 5555 төгрөг Ани Эни 2-оос хаалтан дотор бид хоёр эрдэнтэх шүү гэж хийсэн байна. За, манай байнгын donation илгээгч Ани Эни 2 маань ээлж donation илгээсэн. Энэ удаа эрдэнтих гэдэг онцолсон байна. Тэгээд өчигдөр би нэг юм эрдэнтээр тэр сүлд явхад шуурганы үеэрх гой дүрсэн дээрээ нэг reel оруулсан байсан. Тэгээд тэрийг үзээд тэгж бичсэн болов. За, ямар ч байсан Ани Ани хоёртоо маш их баярлалаа. Улирлын турш нэг ч дугаар алгасалгүй donation илгээсэн Ани Ани хоёртоо аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. 11,111 төгрөг 2 ноги 1 эги 2 ноги эги гана дөрвөөс гинэ. За, маш их баярлалаа. Дэмждэгт баярладаг шүү. 2470 Ануун годоо хайртай шүү. Аниргүйгээс гэсэн байна. Дамжууллаа. За, ингээд нэмхээ мартсан байгаа байхгүй. Одоо нэмнэ. За, ингээд нийтдээ 89,945 төгрөгийн donation цугларсан байна. Үү, маш их баярлалаа. За, тэгээ үүгээр donation time өндөрлөх арай болоогүй юм байна. Бас нэг юм мартсан байна. Gift button орж ирсэн. Gift button-аа бас уншиж танилцуулъя. За, одоо ингээд gift button аль дугаар дээр юм бэ? Мабрантын дугаар дээр орж ирсэн gift button байна шүү дээ. AS гэдэг чи юу лээ? Одоо нэг орж ирэхгүй болохоор мартаад. Австрали доллар те. А гэдэг долларын тэмдэгтэй чи. 799 австрали доллар thanks гэсэн байна. За, би бас зөрүүлээд баярлалаа гэд comment бичсэн. Маш их баярлалаа. За, Австралиас л donation илгээсэн байна. За, тэгээд ингээд үүгээр donation time өндөрлөж байна. Тэгээд баярлалаа. Улирлын турш хамт байсан та бүгдэд хайртай шүү бууз. За, баярлалаа. Гэдэг мэдвч өрн байсан. One nap later. Хаацааныг тулгаж аваад газар шороо. За, өглөөний мэнд. Өнөөдөр 3 сарын 31. Аль ээ? Тийм байна уу? Тийм, 3 сарын 31. Маргаашнаас эхлээд хорой эхэлнэ. Загасны хорой. Тэгээ сүүлийн өдөр. Энэ улирлын хамгийн сүүлийн өдөр загас барих. Өчигдөр бид хэд ханхаас ирлээ. Тэгээд тусгалт нууран дээр алган харсан. Жижигхэн бас том ганц нэгийг харсан. Тэгээд авахгүй байсан. Сонио. Тэгээ өөр загас байхгүй байсан. Тэгээд тусгалт нуурын загасчлал fail дсэн. Зэвэг үржүүлж тавьсан юм байна. Манай Буна өөрөө олон жилийн өмнө, хэдэн жилийн өмнө гэж вэ? Тэр зэвгнүүдийг байгаа бах гэж бодож ерөнхийдөө бид хэд очсон. Тэгээд байгаагүй. Зэвгнүүдээ одоо тавьсан байхад идсэн байх та мэдэхгүй. Эсвэл өвлжөктөө тэр жижигхэн нуур байхгүй юу? Цөөрөм гэдэг шиг. Амар жижиг. Далаа руугаа орцсон байж магадгүй. Тэгж үлждэг ч байж магадгүй. Сайн мэдэхгүй байна. Тэгээд ерөнхийдөө 2 хоног тэндээ үзээд ер нь эвгүйтсэн. Тэгээд далаа руугаа гарч үзэж бас цоос нэмэргүй. Тэгээд ирэх замдаа өчигдөр бол бас хэд хэдэн газар далайн загастай буулган гэж газар байна. Тэнд цоолж үзлээ. Байхгүй. Тэгээд өшөө бас нэг юм харалтай 100 хүмүүс шийддэг гэдэг газар байна. Тэнд нь цоолж үзлээ. Байхгүй. Гээд ер нь далай дээр бол загас олох өөр амар хэцүү мөн үү? Маш том далай учраас хаана бүүм камер дөрөөр харангуут ховоосон. Тийм байлаа. Өчигдөр хот руу буцах байсан ч тэгээд шөнө оройтж орж ирээд ерөнхийдөө хамарчлаа. Бас их ядарсан байна. Ханх бол бас хол юм байна. Юу юм бэ энэ чи? Яг ханх ороогүй шүү дээ. Ханхаас нааш 30 км-т тусгалт нуур байгаа. Тэгэхэд чинь л 117 км. За 120 км явсан. Нэг талдаа явахтаа бид нар чинь нэг 5 цаг орчим явсан. Маш амар замтай. Бас байгаль мэдээж үзэсгэлэнтэй, тасархай. Тэгээд ер нь бол сайхан аяллаа. Тэгээд загсал байсангүй. Одоо өнөөдөр сүүлийн өдөр. Өнөөдөр яах вэ гэхээр одоо буцна. Нэгдүгээр буцаас өмнө өдрөө яаж ашиглах вэ гэхлээр их уулын анхаад өдөр очие гэж яриад байна. Сэлэг мөрөндөө гой газрууд юу вэ? Сонирхооч гэж замдаа хэлсэн байгаа. Анхаад өдөр л очие. Тэгэл одоо хэдэн цагийн загасчлал байна да. Орой нар жаргатал гэдэг чинь 6 цагийн загасчлал хийгээд. Тэгээ цайруул цайраад бариул барь та. Би бол одоо нэг зэвгэл барьчмаар ах юм. Тэгээ зэвгээ ээж барьж чадахгүй л яваад шүү. Агаанда хийгээд хаацалхад давхгүй даваагүй. Шавар шавхад арби дама надаар тоног аваад явхад сууга гаргаан надаас хол бай хөдөөргүй жаргаан хамаа замаа гаргуул надаар татуулаад харби авдар дотор ахан нам байна явдал суудал бөмбөг цаашаа тухтай бам байна арби тоног авсан байхад машин чам бай али том бай тоног бам бай сайр замаар хүүхэн авахар хүр зав дайрч явхад ганган шараа тавьж ав Тэнгэн тэмэний ачаа хурштан арби тоног кила хөдөөргүй чила хаацаныг тулгаж аваа газар шорох сич хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх агомог авир цаашаа холхон байж чиршээ агомог кила хөдөөргүй чила арби да найдаад ханхалц Буцалтаа бадарчин зална гэдэг шиг ангаа дээр ирсэн. Их уулын анхаад өдөр ирсэн. Тэгээд нөгөө намрын хаалтаа биш өвлийн нээлт хийсэн газараа ирчээд шүү дээ. Энэ доор баахан чапаг барьж исэн. За тэгээд тэгээ өргөе. Хишгэ арилоо. Сэлэн гэх минь хишгэ арил. Загас барихгүй гэсэн шиг сая машин тэрийг эвдэрч мэмтрээд янз үзэж байна. Тэг яах вэ? Аргыг нь олон доо. Хишгэ арил, хишгэ арил. Дүүнер тэнд очиод цоолж үзэж байна, камердж байна. Энд нутгийн алдар загас чинь бас тэнд ирсэн байна л гэдэг. Рата дотор жаргаж явхад гадаа тачигнаад хүннээ Тийшээ хардцлаа бүр уусч байгаа юм уу те? Энэ маань одоо нарийн ингээ гол нь орж байгаа юм уу? А тэнд их гол нь уусч байгаа юм цаагаар те. Тэнд их гол маань уурсч байна. Энэ маань нарийн гол юм байна. За явж үзэх үү. Хаацаныг тулгаж аваа газар шорох сич хаацаныг татан тавиад машин дотроо чийлэх агомог авир цаашаа холхон байж чиршээ агомог кила хөдөөргүй Нэг хол явах гэнэ. Өвлийн хаалтаа спиннингээр хийчихэл гоё. Нааш яваа хөөе над иргэнээс хоол бай. Их гол маань ер нь 0 болонгор юм байна. Том гол боллоо 0 болонгор. Гэтэ энэ мөснөөс боломжтойгоор ярьтай. Тэгээ ийм ном ногоо юу ч харагдахгүй. Тэгэхээр загас энэ томдоо байхгүй юм байна л да. Тэгээ деми одоо ингэж явах буцаад явах уу да. Цоол доо. За гоё зугаацлаа. Гоё байлаа. Одоо болсон. За тэгээ 2 сарын дараа ийм загасчлалаар уулзцгаая. Бодох юм би амьдралын амчин төв заяаг олохгүйгээр замгарах юм биш биз бүлая торохгүйгээр хөнгөн дуулах гал тэрэг байна гэрэнд нүүдэлчлаа. За би шууд ээгээ хийж үзнэ. Зэвэг аваад ирсэн юм шүү дээ. Хэсэг ээгээ хийж сууж хагаад дараагийн юмнууд руу орё заяа. За нэг цай чанаа тий. Тултал нь явуулсан байна та. А нэг бас юу биш вэ нэ тий. Гүнзгий явахгүй нь тий. Өвлийг ойлгохгүй саргаал дуслаа. Уг нь одоо сүүлийн 2 дугаар амар хийх гэл айгүй гой гой газар явлаа. Байгаль тасархай загас хайчсан бүү. Гол гисэхлээр айгүй ойлгомжгүй л болчихдог. Цай чанаа да. Nike Mike бол зүгээр ганган татчих штэ. 1 2 3 5 5 цай яг нэг 10 сав. Нам жимэл юм да. Одоо хоол цай хэлэх завгүй л цаас татмаар байгаа. Энэ нэр ямар сони юм бэ? Яагаад ингэж намайг очихлоо загастай ирсэн, загастай ирсэн гэл хүмүүс тэгдэг байхгүй. Одоо анхаа тэгж 2 хоногийн өмнө барилуу чи. Тэр. Одоо хаана вэ? Байхгүй. Айци бүүмэд. Намайг ирж сургаар ер нь бүгдээрээ зугатаад юм болов. За энэ бууз ирлээ. Яшиг зүгээр. Зя. Ус буцалтал шир зугаа. Яаж вэ? Байдгүй юу? Татж байгаа юм байхгүй нөө. Загас минь чи хаана вэ? Бууз миний хүслээр булцав цурхай тушаалаар зэвэг чи баригд. Байхгүй л байгаа дагнда. Гомдмоор шүү бас. Загас барихгүй цайрууллаа гэж Та чинь уурлаад ахлаар нь одоо сүүлдээ бүр айдаг болоод сандраад сүүлийн 2 дугаараар бол аймаар хол явж хийлээ шүү дээ. Тэгсэн ч байдгүй юм байна. Тэр хүндээ байх шиг байна уу? Хүндээ л юм байна. Өвлийн загасчлал дараа жил би юу хийхгүй. Боли гэртээ гівтээ хүү. Юу вэ харин 7 хоног болгон өвөл яваад дандаа цайраа дараа жил зүгээр сайхан гівтнэ. Заас ингээ өгөн шигээ тавьцаа. Хүлээж ин жирлээзлээд. Би сайхан цайлаа та. Янзын сайхан дулаахан байна. Одоо нөгөө хэдүүлэг нь тул барьдаг, миний алддаг, чиний барьдаг газар байхгүй юу? Тэр ч бас урсж байгаа бах те. Тэр чинь уг нь бас хөөрхөн бэлчэрч те. 2 салааны бэлчэр те. Тэр бол намар бол очиход гоё газар юм лээ те. Би айгуу сайн цээжлээд авсан. Одоо бол батаараа бол. Нэг том бишээ бас те. Тэр чинь гоё. Хол явуулаад байхгүй. Ийм жоохон устай байгаа юм бах та. Ийм хүн. Ийм хүн байгаа мөн үгүй үсэлтэй. За өрөм энэ хаан цорж илоо. За авнаа. Тийм ээ 30 сайн иймэрхүү л байгаа юм байна те. Нам шүү. Байдгүй шүү. Татж гин үү? Алдцаа. Ээ байна да. Яа, бай шүү, бай шүү. Тэнд дүү алдсан. Хайрдаг бариад тач. Би цайрах яах вэ? Би энэ хоолунд хийгээд авахгүй нэг. Тэ энэ ямар их юм бэ? Яй. Түлхлээ. Жохон салхилангууд талд дарах мөс жайдаал. Тэгэл гайг. Одоо хүмүүс намайг хараад уурлах байхаа те ярьта. Тэгэл нэг газар ирчээ загсаа барихгүй хоолунд дэр хүлээс гол. Маш бусдыгаа бодож штэ. Цайванд уулгая л гэж. Хөөе. Яа. Энэ бүр юм самрын цуглуулах юм биш та. Миний дуртай самар дотор утар юм чинь. Өө яасан ч юм аа. Байхгүй. Анхаа байхгүй газар л авчираад идэм биш үү? Түрүүн тэнд манай нэг маань алдчих шиг байна. Байхан байгаа хөө. Би ч бол эндээс байхан чапак ерөөс. Анхаа наашаа суу юм мэд. Нөгөө хэдийгээр дуудчихмаар ах юм мэд. Би одоо цай бүр илгээдэг. Цай уухгүй байсан баг та. Цай уу гэж ингэж хэлж байгаа. Наашаа цай ууцгаа. Алдсан уу? Хэр хүчтэй юм. Наашаа суу. Танаар цай уу. Мэдрэмж нөө. Мултарч байгаа амар бид. Хүчтэй байна уу? Хүчтэй байсан уу? Тэгвэл томхон юм байна да тий. Хоол мол хийнэ гэсэн чинь давс байгаа юм уу? Давс байхгүй. Давсаа дууссан тий сая ханх дээр. Камерыг чи дүүж үзье. Аа энэ чи бас арга байна шүү дээ тий. Ингээ мод голд нь углаад юусоо бодож байгаагүй юм биш тий. Айгу гоё юм байна. За загас нь хаана байна аа. Take off. Home point updated. За цаатлаас энэ хавсалбан айгу гоё налуу юм биш тий. Obstacle sensing unavailable. Fly with caution. Ой. Үгүй модонд тэгэлж байна. Өгөөш байхгүй. Жулгаас юм бах та. Жулгаас юм болоо урсцсан юм болоо энэ бас урсдаг золио. Дубровка, Польска марка. Ингээл Гэтэ ингээд тонгоогоо засаа авах дунгаачих юм болоо. Нэг шиг л хийх үү. Загас өрт голтгүй, загас өрт голтгүй. Тийм ээ? Яа, амар салхитай байна. Starlink-ийн ямарсан холбоод асааж байна. Асаачаад нэг live хийх үү? Яа. Улирлын хаалтын live хийх. Загас өрөгдөхгүй юм чинь live хий. Цайрснаа баталж live хий та тий. Өө. Install now гэж дээ. Install now. За. Жирлиж явахгүй юу? Жирлиж байгаа шүү дээ. Тэг 50 гэсэн чи жирлиж яах гэсэн ахаа. Энэ одоо юу н мэддэхгүй хардаа. Яа, энийг янзлана гэж байх уу? Яа. За энэ бол тасарсан байна. Маа янзалж. Би чамд юмнуудыг өгөөд дээ заяа. Энэ гэхдээ Сатурк нь их багассан байна. Юу вэ? Энэ том дэгийг хийч. Би энэ зориулт нэг том дэгийг авсан. Үгүй дээр бол үнэхээр жирлийз л юм байл л дээ. Тэр мө зурхаа чи хүлээгээд уурга бариа сууна гэж байхгүй. Яг л жирлийз нь л ороод байгаа юм чи сонь. Уургантай адилхан мөнгөн загантай сууж байхад орохгүй. Одоо ингээл цагийн дараанаас уг нь итгэжтэй үз. Альч газрын загас тийм л. За юу ч наад жирлүүдэд тавьчих. За ингээд анхаагаараа ашгүй жирлийз залхуураад байсан ашгүй хийлээ. Гоё хийж байна. Цайрцал болохоос гэрн гоё хийж шүү. Их аятайхан болж байна. Яана одоо ингээд 6 сарын 15 хүртэл дахиад загас байхгүй шүү дээ. Яах вэ хэдүүлээ? Би одоо ингээд өвлийн дугаараараа цайрахгүйхэн шиг хийчихгээд сүүлийн хоёр явуултыг бол үнэхээр хол явлаа. Амьд жарахаа ингээд дэгэнд хийх гингууд далжнаад идэм л ч те орж өгөхгүй. Тэнгууд нь ингэж барьж байгаа амар пүү гэж үлгээсэн чинь хэсэг шокер дивлээс амаа агаад хит их хүчил дөргөж аваад солиж болд юм шүү. Тэгэнгүүт нэгээ хідэр орд хийгээд чаж. За жарахаа үзье. Юу юу. Манай өмөр унтж гин үү? Нойр нүр унтж гин үү? Даарж гин үү? Камер хийж үзсэн юм уу? Байхгүй юу? Хайлаа нэг ийшээ жирлүүдүүдэд шатаж бичлэг хийж ирэх байрт. Хэлгүй галгаа. Яг ингээд хэлэх гэсэн чи юу ч алга. За ямар ч ясаа авчирсан 6 жирлизээ зоогдсон байгаа. Дүүнрийн бас хүний нэг уурга гэдэг чинь бүх уургууд зоогдсон байгаа. Одоо ингээд тавьчихсан. Жарахаа хийцэн. Одоогор боссон жирлиз бол алга байна. Бүх жирлизээ хайлаа нэг шалгачаад ирээ те. За тэгэл цайрлаа штэ хайртай. Үнэхээр хичээлээ. Тэг болдгоо юм болдгоо юм байна. Тэгээд өвлийн хаалтаа амар гоё хийчих санаатай хоёр ч удаа нэлээд хоол аялж үзлээ. Тэгээд сэтгэл бол нуугаад явах гонсгор байна. Гэтэ яах тэгэхэд болохгүй л юм бэ. Тэгэхээр одоо цунаал хүлээ. 100 загасчлал хүлээ ёо. Нэшэл болоод болгоомжтой явахгүй бол энд нэг жирлийз байна. За энэ жирлийзийг бол өстой гой тавьжээ. Гой тавиад загсгүй. 1 2 3 заяа. Тэгээд 4 4 5 аа бүр тэр цаана дахиад өгнө шүү дээ. За за тэгээд ингээл явчихна. Одоо ингээд 5 өнгөрцөө. 6 болж шүү дээ. Одоо ганц хөвсгөлд чинь 8 гэж харах болоод тест тий. Тийм байна. Дахиад нэг цаг гарны бол ер нь яг суулт байгаа л юм байна. Тэгэл одоо дүүнер гой борцтой шүл хийж өгье гэд борцтой шүл хийж байгаа. Тэрийг сайхан идчихэл нэг сайхан гой дулаацч аваал. Тэгэл ерөнхийдөө явъя дөө те. Live хийж үзлээ шүү дээ гоё. Starlink-тэй байхад бол бас гоё юм байна. Live мав хийгээд. Тэгээ live бол бас сонирхолтой юм байна гоё. Олон түмнийхээ дэмжлэгтэйгээр загас бариач байгаа юм шиг санагдаад. Одоо энэ олон арга одоо арга ядаад гэсэн үг үстэй. Одоо байгаа бүх нөөц болцоогоо ашиглаж гин гэсэн үг шүү дээ. Жирлийзээ авч явлаа шүү дээ. Бүр арга ядаад. Одоо 6 жирлийз 1 2 3 4 уурахтай 10 нөхөн дээр өгөөчнүүд байгаа. Тэгээд цайруул тэгэл баярлалаа. Бууцын загасны замнал season 2 эпизод 15 улирлын хаалтын дугаарын ивент тэтгэгчээр орж ирсэн Enwa Liquid Tobacco Product юу вэ гэхээр одоо хадвал танилцуулсан заяа. Царай харъя да. Хоп. Ваа. Ийм гоё юм. Бүгдээр ямар юм байдгийг үзцгээе. За энэ бол мэдээж төхөөрөмж маань байх шиг байна. Тэгээ энд ингээд тамхинууд нь. За тэгээ энэ ямар ижидтэй яадаг идвэ гэдгийг би одоо та тайлбарлаж өгнө. Эндээсээ ингэж аваад таваа. Тэгээ манайх нь юу гэж икус гэдэг штэ. Тэр шиг гэхдээ oil никотин хоёр янз байдаг гинэ. Нэг нь натурал никотин, нэг нь синтетик никотин. За тэгэхээр vape-ийнх бол синтетик никотинээр хийдэг. А тэгмүүд энэ маань болохоор натурал никотин гэж явд юм байна. Тэр нь ямар учиртай вэ гэхээр үндсэн тамхины навчаа шахаж гаргаж авсан тосоор нь хийсэн бүтээгдэхүүн гэсэн үг. Шууд тамхи энэ төхөөрөмж рүүгээ хийгээд энэ тамхи маань өөрөө хайрцаг тамхитай буюу 20 шиг тамхид тэнцэх хэрэглээтэй. Өөрөөр хэлбэл тамхинаас гарах гэж байгаа утаат тамхинаас татгалзаж байгаа хүн бас ийм сонголтыг санал болгож байгаа. Ийм бүтээгдэхүүн баг шүү. Enwa Liquid Tobacco. Байдгүй ямар ч амигүй. Манай найз л тэгээд шүү дээ. Хороод мөргөө амтнэгч барина гэдэг чанга штэ л гэл тав. Нэр бодсон чи энэ ч нэрэ. Мөр хөөн гэж байхгүй юм шүү дээ. Ээ алло. Хой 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 хой. Э хадран байна уу? Зэвгүү. Аа, балаачтай. Би яах юм бэ? Харьтаа яаж байгаа юм бэ? Гоё шүү дээ. Яа, баяр үргээ, баяр үргээ. Яа. Үу, яа, амар суналтай зэлгэсэн юм шүү дээ. За өөрөө салга. Ангаа тэнд амар хөөрцөн. Авчирсан хүмүүс нь загас барьсан ч юм уу баяр болсон. Яа, манай хүн барьсан. Хөөй хөөй хөөй. Хөөй хөөй. Нөхөө бүгэлг, нөхөө бүгэлг. За баларсаа манай хүн барьсан. Би байхгүй. Сандраал явсан уу? Гоё гаргалаа шүү дээ. За загастай загастай байна те яалчгүй. Зээлэгч чинь. Одоо би яана. Ингээ цог явсан хүмүүс бариад идгийг. За баяр үргээ баяр. Ямар гоё. Йоо ангагийн тайвшир цаг. Пуна айгу царай мото үлдсэн шүү дээ. Ханх даваал алуу цог явна гэр ханх аваад явсан. Цайрцсан. За загсаа бэрий загсаа бэрий. Загсаа чичв. Яа ойр зэв хараагүй. Хань одоо өвлжөнгөө явсан шүү дээ. Оролж гинөө. Сая явж исэн шүү. Би сая камер дээр яг хажуугаараа нэг нь яг хажууд камер дээр ирсэн гэсэн харж байна. Яаж оролцсон? Яа манай хүн ч тэгээд одоо айдгийн авдартай байна гэдэг шиг одоо нүүр бардам сууж гинөө. За одоо оройн гараа эхэлсэн. Ер нь бол хөдөлгөөнд орж л байд юм байна. Яалчгүй л юм байна. За камер дөрөхөд 3 4 юм байсан. Том жижиг нь бол баримжаа байхгүй анзаарч амжсангүй. Нэг том нүүр бол камер дээр тулсан. Би харуулж амжсангүй та. Тэгээд манай хүн нэгийг гаргаад ирлээ. Сая бас нэг оролцсон гэж юм те. Йоо сэтгэл хөөрсөн чинь. Ингээд сандраад ирэхлээрээ гоё идэг шүү. За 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 за. 60 хариугаар энэ болохгүй байна. Нааш. Одоо ингээд ганцхан цаг үлдлээ. Үр юм жижигнийг ингэж үтдээ. За за одоо ингээд ганц цаг үлдсэн. Дууслаа. Явхаас өмнө кофегаа гэс чанаад авчлаа. Газ дуусж гин. Чөлөө бур хийл гэж амжихгүй болчих гээд байна те та. Болохгүй бол одоо яах вэ? Мод төлөх үү? Гал төлөх үү? Яа. Зэв барьчлаа штэ. Ямар зэвүүн байна. Хайрд бол амар тууштай суулаа. Эрснээс хойш бүр юу ч дуурахгүй. Ваа гэж ориллоо чи худлаа ярьж гин гэж үздэг. Бэдгүй шүү. Таг шүү. Балансэр хийж үзнэ. Би ер нь жоохон төвчээргүй юу? Байн бэ хамаг юм солиод. Хайрцаг янзын сайхан цэвэрлчээд хадгалъя да тий. 100 өвлийнхөө юм багжуудыг гоё цэвэрлж хадгалвал зүгээр юм бэлээ. Тэгэхгүй бол дараа жилийн хэрэглэлт гэхлээр зэв мэв гүйж мөрчээд эвгүй болцсон байд юм бэлээ шүү. За ингээд ер нь өндөрлөж шүү манай. Тэгээ юу юугүй бороошхны гэдэг шиг. Юу юугүй дууслаа шүү. A few moments later. За за ер нь өндөрлөе. Бас зөндөөл суулаа, зөндөөл хичээлээ. Олон түмэнтэйгээ нийлж байгаад барих гэж үзлээ. Live төж загасчилж үзлээ. Тэгээд цөхөрлөө, бууж өглөө. Манай хүн барьсан. Цараа. Би байхгүй шүү. Дүүнрийнхийг тэнд оролцож чинь жирлизүүд боссон юм бол алга байна. Тэгээд үгээр загасны замнал season 2 дуусч байна. 15 дугаарын турш хамтдаа байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Цайрахад минь дагаж цайрж, ууралж, худлаа цайрч ин гэж шүүмжилж те зөвлөгөө хайрлсан. Бүхэл одоо догтлож хүлээж үздэг та бүхэндээ маш их баярлж явдаг шүү гэдгээ хэлье. Season 2 иймэрхүү байдлаар л өндөрлөлөө дөө. Чанга улирал байлаа. Үнэхээр хэцүү улирал байлаа. Анхны гараанаасаа л цайрсан юм биш үү те ярьта. Алтай таван богд сугас Монгол хадрандаа явахснаас эхлээл ер нь байдал эвгүүцсэн. Сугасаа нэг арай ч юу бүр цайрдгийн даван дээр толом нууран дээр нэг хонж барьс те. За хадранг бол бариагүй. Барьцсан уу? Ее амар юм байна да. Яа. Сая шинэ өгөөшөө хийгээл үү? За манай хүн тэнд ч нэр орилоо л босоод ирлээ бурхан тэнгэр минь. Баларсан юм боллоо. За тэгэл намрын дугааруудад бол дан туланд явсан. Тэгэл хөвсгөл рүүгээ дандаа ирсэн. Бууна дээр ирж ерэн загаслах гэж их хичээсэн. Тэгээд цурхаагаа бишээ тулаа бол барьж чадаагүй гих мэтлэн цайралт эхэлсэн дээ. Одоо тэгээд үүгээр ингээд season 2 хай да. Өнөөдөр 3 сарын 31 маргаашнаас эхлээд загасны үржлийн үе. За ингээд хаалтаа хийх гэжсэн чинь дүү дастуулаад хамаг яриа мартуулчлаа. Яа л аа. Ер нь нэг л жилийн улирлын дүгнэлт ярьжсэн юм шүү дээ. За алтай таван богдондоо цайрсан, сугсандаа арай ч юу нэгийг барьсан. Тэгээд а яах вэ? Хожуулын гол мол төр бол гоё байсаа тий. Тэгэл ер нь ирээд удалгүй тэгэл хөвсгөл яваал цайраад эхэлсэн юм шүү дээ. Ярьта. Туландаа гээл цайраад эхэлсэн юм биш үү. Тэгэл өвлийн дугаарууд бол ер нь тэгэл тэр чигээрээ цайраа байсараа гал дууслаа. Хэдэн мөнгөн цагаан барьсан, нэг зэвэг барьсан. Өөр энэ өвөл ер нь юм бариагүй биш үү. Найши би. Юуж бариагүй биш үү би чинь. Аа, налим барьсан. Налим ч яг барьчаад байгаа юм. Гэх мэтлэр ер нь хэдхэн загастай. Тэгээд хаа байсан Америкт очиж цайрж мараад одоо бол ер нь бол амар айдаг л болчиход байна. Тэгээд өвөл бол ойлгомжгүй маш хэцүү юм байна. Тэгээд өвлийн загасчлал амархан гэж хэлдэг хүмүүс нь бол та нар мундаг шүү гэж хэлье. Иймэрхүү л улирал боллоо доо. Одоо өөр нэг хэлээд байх ч юм алгаа. Тэгэл хоол хийсээр байгаа л дууслаа даа гэдэг шиг л боллоо. Гэтэ нэрээ нэг юм хэлэхэд түрүүн бид хэд ярьж байгаа гаргалгааг нь олсон. Яага хоол хийгээд байдаг олсон. Дахиад суухад загас барихгүй байхлаар өөр хийх юм олддоггүй юм байна. Тэгэл тогоо шангаа барьж аваад хоол хийгээл өөр хийх юм байхгүй. Загас байхгүй юм чи. Ийм байдлаар өндөрлж байна. За тэгээд улирлын турш хамт байсан та бүгдээ маш их баярлалаа. За тэгээ хаалтын дугаарын хамтран ажиллагчаар Body Shop өвлийн дугаарууд дээр бүгдэн дээр нь хамтран ажилласан Body Shop-той маш их баярлалаа. Тэгээд сансрын E-Mart-ын B1 давхурт байрлах Body Shop-оор та бүхэн зуны хэрэглэлээ базаахаар морилн орж үзээрэй гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. За яг дээд давхурт нь байдаг E-Mart, E-Mart Starlink. За E-Mart-ын Starlink өнөөдөр хэдүүлээ live хийж үзлээ. Хаалтын дугаарыг live хийлээ. Тэгээ зугаатай байлаа. 400 хэдүүлээ. Бууцыг загас барихын төлөө залбирч үзлээ тий. Хамтран ажилладаг Starlink E-Mart-а маш их баярлалаа. Мэдээ дуулгахад E-Mart-ын бүх салбараар Starlink төхөөрөмжийг хямдралтай худалдаа авахаас гадна худалдаа авалт тутамдаа 1 сарын урамшууллын эрх бэлгэлж байгаа юм байлээ шүү. 4 сарын 21-нд дуустал. Тэгэхээр та бүхэн Starlink-тэй болохыг хүсвэл E-Mart-ыг зориорой гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Хаалтын дугаар дээр шинээр хамтарч ажиллаж байгаа Enva Liquid Tobacco-той маш их баярлалаа. Машин хэрэгтэйгээ хол зам туулахдаа бас хэрэглэхэд их зүгээр санагдлаа. Тэгээд гол нь надад таалагдж байгаа нь бусад vape тэр татхлаар би ханиалгаад байдیں۔ Тэгээд тохирохгүй болохоор буцаагаад янжуураа татдаг. Enva хэрэглэхэд бол ханиалахгүй байсан. Тэгээд надад их таалагдсан. Тэгээд Enva Liquid Tobacco-да маш их баярлалаа гэж хэлье. Цэрээрээ. Хамтран ажиллагч Toki App, Super App Toki-до маш их баярлалаа. Toki Pay Later-ыг сүлжээ дэлгүүрүүдээр та бүхэн үйлчлүүлэхдээ ашиглаад 60 хоногийн хугацаанд 4 баш төлөх болон 30 хоногийн хугацаанд баг багаар төлж гэдэг сонголтоор худалдаа авалт хийж болно. Маш амар. За тэгээ мэдээж бензин авахтаа ч гэсэн би одоо Toki-г ашигладаг. Хитвчээ болон эсвэл бүр мөнгөгүй юм бол Toki кредитээр шууд бензин аваа явчихдаг болсон. Амар мөнгөө Toki хитвчэндээ хийгээ явж байхад бол хаан ч одоо ашиглаж болдог амар болсон шүү. Тэгээд Toki app-та маш их баярлалаа гэж хэлье. Польшийн алдарт Zubrowka. За Zubrowka брэнд бол залуус бол одоо мэдж байгаа бах. Би бол загсанд явахдаа ер нь цүнхний өмөрөө Zubrowka авч явдаг. Өнөөдөр ч гэсэн дүүнертэй бас дайллаа. Zubrowka надад их таалагддаг нь амтны үед маш зөөлөн. Тэгээд сүүлд гарсан та нар мэдэх бах Zubrowka Czarna гэдэг премиум холбор нь бол одоо юу гэдэг юм бэ дээд зэрэглэлийн водка гэж явна. Маргааш өглөө нь толгой тарих сэргийг байх гих мэтлэн зүйл дээр бол асуудалгүй байдаг шүү. Польшийн номер 1 дэлхийд 3-т орох Vodka. Баярлалаа Зубровка. Хамтран ажиллагч Red Hero Energy Drink. За, Red Hero Energy Drink бол пол замд бол ер нь машина барихтаа сэргмээр санагдвал ер нь Energy Drink Red Hero-го хэрэгжилж явж байгаа. Ер нь бол дасал болчлоо дөө. Амтны хувьд зөөлөн байдаг нь их таалагддаг. Би бол жишээ нь өөрөө no sugar-т нэг дуртай. Дөрвөн төрлийн амттай цоо шинэ бүтээгдэхүүн номин болон оргил супермаркетын салбаруудаар та бүхэн Red Hero-г худалдаж авч болно. Мөн EB Mix цэг имэн сайтаас онлайнаар шууд захиалж авах боломжтой шүү. Хүргүүлж авах утасны дугаар 95 10 88 85. Red Hero Energy Drink-тэй маш их баярлалаа гэж хэлье. За, тэгээд мэдээж улирлын турш хамтдаа байсан үзэгч та бүхэндээ дахин баярлалаа гэж хэлэхээс гадна гой гой газрууд руу дагуулж явж, гой гой location зааж өгсөн бүх дүүнэртаа, найз нартаа, дэмждэг бүх загасчдаа бас маш их баярлалаа. Олон юмыг зааж зөвлөж сургаж агаад нь маш их талархаж явдаг шүү гэж хэлье. Тэгээ бүгдэнд нь маш их баярлалж явдаг шүү гэдгээ дахин дахин хэлье. Тэгээд ер нь бол одоо загасны vlog хийснээс хойш ер нь Монгол орныхоо сайхан сайхан байгальтай газруудаар зөндөө явж үзэж байна. Цайрах гэх нь ч яг хөө хамгийн гол нь энэ гоё газруудаар явж аялж, ийм гоё олон голыг үзэж, гол уншиж сурж, голын загасчлах мэдлэг хөрөнгөлүүлж байгаадаа би өөрөө бол хувьдаа маш их баяртай байгаа. Тэгээд та нарт ч бас энэ vlog ороо дамжуулан ер нь загсанд явхад юу тохиолдож, яаж асуудлыг шийддэг те, яаж загас барьдаг, барихгүй байхлаар яадаг, яагаад барихгүй байдаг гэх мэтлээ олон юмнуудыг хамтдаа сурж байгаа баха гэж бодож шүү. За, тэгээд байгальтай ээлтэй аялцгаая. Хог бүү хаяараа байгальтай ээлтэй загасчлалыг catch and release буюу барилаа тавилаа загасчлал гэх мэтлэн ингээд бүх зөв зүйл загасчлал та бүгднийг уриалж байна. За, тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. За, мөн мэдээж улирлын туршид хамтарч ажилласан бүх байгууллагуудаа бас маш их баярлалаа. Хамтдаа бас олон юмны ард гарлаа. Олон дугаар дээр бас дэмжиж ажилласан бүх байгууллагуудаа маш их баярлж явж байгаа шүү. Талархдаг шүү гэдгээ дахин хэлье. За, тэгээд манайхан тэгээд сайхан цайрсан улирлыг дуусгалаа да. Тэгээд ирэх зуны нээлтээр бичлэгтээ уулзцгаая да, тий. За, тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа гэж л та. Цайрсаа бууцсан. Бууз миний хүслээр булцгар тулдын тушаалаар манай эхнэрт баригдах. Дэлтгээс сая дараа улирлаар уулзцгаая. Баяртай. Beautiful life. I'm gonna live as nomadic. Beautiful life. Bam bam bigalo. Beautiful life. Only nomadic lifestyle. Beautiful life. Энэ яагаад ингэ минийх мошгоролтой байгаа юм бол? Аа, бартлаа чиг эргэж байна. Тийм байгаа шүү дээ. Пөө, энэ хартаа. Пүү, энэ хартаа. Энэ минийх яагаад ингэж идэх юм бол? Бас уу. За, цаашаа яваарай гэсэн чинь анхаа чамайг. Дахиад тастуулвал бити ирээрэй гэсэн шүү дээ. Дахиад тастууллаа гинэ. Тэнд нь очиад дүрээд үзчихдэг юм. Би ер нь тийш очиж төрөөгийн тасцсан байгаа дээр очиж гял дүрээд үзээдий. Хүний юмыг дээрэмднэ. Ясыг тастуул тээ. За, нэг дээрэмдэж нүхэнд нь 5 минут шидээд үзье. Нэрээ яриад байна уу, худлаа яриад байна уу гэдгийг үзээдгий. За, хүний нүхэнд хүүдэгнэж үзье. За, алио, би нэг 5 минут түрээдгий. Яг уу? Чи яг сайн зангидаад байгаа юм уу та? Зангидлагаантай биш үү? Тэнд байгаагаас гүнзгий байгаа юм шүү. Гүнзгий шүү дээ. За, үнэн худлаа чи үзээдгий. Угзарсан уу яг? Хөнгө гээл ал. Тийм үү? Чи наадах чинь нөгөө нэг юутай байна уу? Алиу өгчөө та. Нөгөө нэг буцаадгийг нь тавьсан уу? Татаад явж ийн харъя. Аа, явж ш тэ. Тэгсэн мөртлөө юу? Тийм жирлэг зүттэй яарахгүй тий. Одоо бууз ирсэн гэж мэдээлж чимээг болчихж байгаа хөөе. Камер хийж үзсэн юм уу? Камер хийж үзмээр биш үү те. Тий. За, хүний нүхэн дээр хүүдгэн жин шүү. Мангар амтан байгаа бол мангарын барьчаа цайр цайрчин гинэ хаалт хийчихсэн тий. Зураг мураг аваад одоо нэр сенсац тарина. Story story оруулаа. Мэдээ татаад өгөөч те. Дэлээ харъя л та. Өөрийнхөө таталтанд би сая андуурсан уу? Нэрээсээ татсан. Ээ, алё. Энэ наа чи минийх байна. Чиний нөгөөс чи энд унтсан байна. Унтсан. Тий, хавта. Энд хоёулаа бич. Тасцсан гэж те, чи над мөснийгөө доор зохиод тастаад байна уу? Тий, наардаа хоёулаа бич. Тэгээс тий. Гурав дахь нэр байна. Дандаа унгаас юм. Тэгээд тэгээ гэж уустай. Үу, энэ тэгээд гэж. Тий. Чи энэ зүгээр Бага өгөж газар хайцсан. Энэ минийх зөө. Тэр энэ 1 2 3. Чи нөгөө огцом татаад мөсөндөө зоогоод тэгээ чи өөрөө тэрэндээ хүчтэй загас ингээд хүчтэй татангууд тас явна шүү дээ, мэдээж чинь мөсний доор зоогдсон юм чи. За, би дадаад өгтөөс явуулаа. Хөвчлээ. Дүү хоёр өгөөсөө тас туусан зэрлэг том юм гэдсэн чи. Мөснийхөө доор зоогоод Сатурка тас татсан байна. Өөрөөр хэлбэл том загас байхаггүй гэсэн. 360-ын нь газар унц байж. Тэгээ тэгээ шүү. Тэр хоёр юу галын наадам хийгээд амуу хоол хийгээд байгаа юм. Харахад л галын наадам шиг л сууж. За, цаа чи андуурсаа. Мөсөн доороо зоогоод угц татад тастаад байсан. За, камер хийсэн чинь хоёр тэгээд 60-ын ингээд газар гэдчихээн. Тэгээ тэгээ.